Grand Magister 30. За, энэ дээр би галын тохиргоо хийчлээ. За, одоо би энэ дээр 2 дугаар зон дээр гар мэдээлэгч холбогдсон байна. 2 дугаар зоноо би асаагаад ногоон идэвхжүүлээд ногоон болгоцсон. За, энэ дээр би дуут дохиог нь релейнийх нь гардалтан дээр нь шууд хичээлийн блокоос өгсөн байна. За, ажиллуулаад туршаад үзэхийн тулд шууд гар мэдээлэгчээ дарчээ. Хоёр дахь зон очиж байгаа гэсэн үг. За, унтраахын тулд унтраачихна, асаахтаа дараад ногоон болгоо асаачихна гэсэн үг. За, хоёр гранд магистр холбоод, за, аль нь ч утаа мэдэрсэн зөвхөн нэг дуут дохио ажиллуулахар хийхийн тулд энэ завсрын релег ашиглаж байгаа гэсэн үг. За, завсрын релег болохоор, за, галын түгшүүр мэдрэхэд, за, энэ дээр холбогдсон байгаа энэ нэр 2 болон PK2 гэсэн нээлттэй релен дээр нь тавьчихж байгаа гэсэн үг. Галын тохиол түгшүүр ажиллахад PK2 болон энэ нэр 2 гэсэн реле шууд контактлаад нийлнэ гэсэн үг. Битүү хэлхээ үүснэ гэсэн үг. За, тэрийг нь ашиглаад, за, завсрын 12 вольтын реле холбочлоо. За, 12 вольтын релегээ 12 вольтыг нь энэ улаан хар утсаар аваад, за, харыг нь болохоор одоо энэ релений 13 14 гэсэн хөлөн дээр нь холбож байгаа. За, тэгэхийн тулд хасахыг нь холбочоод, нэмэхийг нь болохоор релейнийхээ нээлттэй релегээр нь оруулаад гаргаад энэ дээр өгчөж байгаа гэсэн үг. За, зарчим нь юу вэ гэхлээр, за, галын түгшүүр одоо гар мэдээлэгч дарагдахад одоо энэ нээлттэй энэ нэр 2 болон PK2 реле нийлэхэд, за, тэжээлийн блокийн нэмэх 12 DC вольт нь 13 14 гэсэн энэ релений 13 14 гэсэн одоо хөлөөр буюу хэлхэгээр гүйнгүүт реле маань татаад, энэний 5 болон 9 дугаар реле татдаг, нийлдэг байгаа гэсэн үг. За, тэр 5 болон 9 дээрээ болохоор, за, энэ дуут дохионыхоо юуг нь өгчөж байгаа гэсэн үг. Хар улааныг нэмэх 12 дээр адилхан холбоод одоо нэмэх хасахыг нь болохоор одоо энэний 9 дээр нь өгөөд, дуут дохионыхоо харыг нь өгөөд, улааныг нь болохоор шууд энэнийхээ нэмэх 12 дээр нь өгчөж байгаа гэсэн үг. За, мөн адил нөгөө Grand Magister 30-ийнхаа юуг нь болохоор PK2 болон NR2 гэсэн энэ улаан утас одоо орж гарсан улаан утсаа ялгаагүй энэ дээр нь давхарлаад өгч гэсэн үг. Одоо энэ улаан утас дээр аль алийг давхарлаад өгч. Тэгэхээр одоо ерөөсөө зарчим нь нэг одоо гүйдлээ л ерөөсөө хоёр хуваачихаж байна гэсэн үг. Энэ нэмэхээ л хоёр утсаар явуулаад, аль нэг нь контактлахад энэ дуугардаг. Нэг нь контактлахад энэ, нөгөө Grand Magister 30 нь реле татахад мөн адил дуугардаг. А хоёулаа татсан ч гэсэн мөн адил дуугардаг гэсэн үг. Яагаад гэхээр зөвхөн энэ улаан утсаар чинь энэ 12 вольтын нэмэх нь явчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө хоёр Grand Magister 30 чинь ерөөсөө энэ хоёр утсаараа л нэмэхээ нь явуулаад одоо аль нь ч татсан энэ реле дуугардгаар зохион байгуулчихж байгаа гэсэн үг шүү..